За өнөөдөр та бүхэнд бас энэ өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр би бас өнөөдөр хил бидлэлээр дамжуулж нийт олон нийт болоод бас сэтгүүлч та бүхэн хамс хэдхэн минут одоо энэ дүсвэр санхүүтэй холбоотой, дүсвэр санхүүгийн аюул байдлын холбоотой энэ амин чухал асуудлаар бол бас анхаарал хандуулаач ээ гэж бол бас үсэж байгаа. За тэгэхээр энэ өөрөө бид өхний хувьд за засгийн газрын зүгээс төсвийн 2024 оны төсвийн тодтол дагуулж бол бас хэд хэдэн хуулийн зүйлүүд бас оруулж ирсэн байгаа. За эдгээр хуулиудын хүрээнд ерөнхийдөө бол бас өмнөх парламентын үед бид өхөн төсвийн шинжилгээ хийж, төсвийн сахилгаа танилт хариуцлах, ил тод нээлттэй байдлыг дээшлүүлэх энэ реформ том шинжилгээг бол 2 жил гаруй хугацаанд олон олон эрдэмтэд судлаачдтай нэг хийсэн. А гэтэл энэ хууль дөнгөж хэрэгжиж эхлэх гэж байхад энэ тухайн нөгөө нэг хямд хариуцлагын сахилгаатынхан энэ санкцуудны хэрэгжиж эхлэх гэж байхад илүү муугаар өрчлөж байгаа өөрчлөлтүүд бол нэгдүгээр хууль зүйн талаас болоод болж байна. Тэр бол бид өхний өмнө ихлүүлсэн төсвийн шинжилгээг хуулийн хөдөлгөөгөр бол нураах гэж байгаа юм бол одоо үйлдэл бол болж байна гэдэг нь бас хэлэх гэж байна. Тэр бол нэг талдаа энэ хуулийн хөдөлгөөг бол хор уршиг нь өөрөө төсвийн хөдөлгөөг эргээд бол эдийн засгаа бол хүндрэл учруулах ийм хүндрэл бэрхшээлийг бол авших гэдэг. Би энэ дотроос та бүхэнд бас онцолж бол хоёр асуудал хэлэх гэдэг. Төсвийн тодтол дагсан төсвийн тогттой байдлын тухай хууль. Нөгөөх нь төсвийн тухай хууль. За бусад одоо юу гэдэг тендерийн тухай хууль мөч гэм энэ асуудлууд төр бол бусад гишүүд бол бас байл сууриа илэрхийлж байгаа. Тав хангалттай мэдээл авч байгаа. А би өөрөөхөө мэдих асуудлын хүрээнд төсвийн тогттой байдлын тухай хууль болон төсвийн тухай хуульд холбоотойгоор бол та бүхэнд онцлж бол мэдээлэл хэрэгээ. Энэ хуулиудыг өөрчилж бол зайлшгүй болохгүй. А дээрээс нь засгийн газар буюу хууль санаачид нь бол буцаах цааш шаардлагатай байна гэж бол үзэж байгаа. Хуулийнхаа хувьд өчтөл төсвийн байнгын хороондор эдгээр хуулиудыг хууль санаачид нь буцаах зарчмын зүгтээ саналыг бол бас гаргасан байгаа. Өнөөдрийн чуулганы урдаанаар бол бас хэлсэнэ гэж бол хэлэхгүй. За тэгэхээр би нэгдүгээр төсвийн доктортой байдлын тухай хуулийн маань энэ өөрчлөлт маань өөрөө яг ямар сөрөгүр давхарыг авчрах гэдэг нь зүйл болоод би таг мэдээлэл өгье. Тэгэхээр энэ төсвийн доктортой байдлын тухай хуулиар үндсэндээ бол энэ огт байгаагүй, олон улс бараг хэрэглэгдэггүй, байдаггүй ийм төсвийн суур зарлага гэх юм шинэ ойлголтыг, шинэ нэр томьёог бол бий болгож гаргаж байна. Шинэ нэр томьёо. Өнөөдрийн хүртэл Монгол улс бол нэгдснэг төсөвтэй. Нэгдснэг төсөвтэй. Төсвийн үүндээ болоод бүх зүйлээ багтаадаг. Гадаад зээл, бонд, үнэт цаас, эргээд тухайн тэр үр зээлүүдийнхэн хүүгийнхэн зарлалыг нь бол тусгаж нэгцнийг төсөвтэй явж ирсэн болвол өнөөдөр бол үндсэндээ хоёр юм шиг төсөвтэй болох гэж байна. Төсвийн суур зарлага гэдэг нэр томьёонд бол үндсэндээ энэ зарлагаас үнэт цаас, гадаад бонд, за дээрэс нь хүүгийн зарлалыг бол хасах гэж байна. За магадгүй би бол бодож байгаа нь энэ бол үндсэндээ болоод одоо юу гэдгийг улс орныг цаашаа төсөв болоод санхүүгийн эрсдэлд оруулах эргээд одоо юу гэдгийг үр зээлийн дарамтанд оруулах юм эслийг бол учруулах хоргогчтой асуудал байна. Энэ бол зарчмын асуудал. Зарчмын асуудал учраас би энэ асуудал дээр бол хатуу байл суурьдээр хандж байгаа шүү. Энэ бол би зөвхөн төсвийн байнгын орны дарга байсныхаа хувь чинь асуудал хэлж байгаа асуудал биш юм аа. Олон нийтийн хяналт болсон төсвийн тогтвортой байдлын зөвлөл. Энэ төсвийнхаа тогтвортой байдлын хуулийг хяналт сахиж манжих ёстой тогтвортой байдлын зөвлөлөөс үүдэл яг мэрэгжлийн судлаачид нь мэрэгжлийн зөвлөлөөс энийг эсэргүүцсэн ийм зөвлөмж дүгнэлтийг бас гаргасан байна. За мөн өчигдөр одоо улсын хурлын тамгын газраас хууль зүйн талаас нь өргөн барьсан хуулиуд хүртэл хууль зүйн зөрчилт нийцэхгүй асуудлууд байна гэдэг нь асуудлууд бас гарч ирж тавьсан болов байгаа. Тэгэхээр өнөөдөр улсын хурлууд энэ алдаатай шийдвэр бол гаргаж болохгүй. Тэр дундаа улс орныхоо төсөв санхүүгийн аюулгүй байдлын холбоотой асуудлуудаар энэ чухал асуудлууд дээр бол ийм үр зээлтэй холбоотой, гадаад бондтой холбоотой, төсөв санхүүгийн аюулгүй байдлын холбоотой асуудлууд дээр энэ дутуу энэ үр дагаврын дутуу өнөөж буруу шийдвэр болж гаргаж болохгүй гэдэг зүйлийг бол бас хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр би нэг зүйлийг хэлье. Энэ төсвийн доктортой байдлын хууль дагаж одоо ерөнхийдөө ямар өөрчлөлтүүд орж иж байна. Өнөөдөр үндсэндээ төсвийн нийт батлагдсан төсөв маань бол 30.4 их найдвар бол багтж байна. Үндсэн төсвийн зардал. Үндсэн төсвийн зардал. За цаашлаад одоо засгийн газраас өргөн баригдсан энэ тоо мэдээллүүдийг аваад үзэхээр бол цаашдаа ч батлагдсан төсөв буюу төсвийн хүрээний дүнд одоо бол илүү өөрчлөлтүүд орох. Эргээд 24 онд бол 3.1 их найдаар, 25 онд 3.6 их найдаар, 26 онд 4.9 их найдаар өшөө энэ одоо юу гэдэг зардлууд нэмэгдэх. Цаашдаа бол доотлон төсвийн зардал 11.6 их найдаар даруй нэмэгдэх ийм тооцоодыг бол гаргаж өгч байна. Энэ бол хамгийн бага доош таарч байгаа. Тэгэхээр үндсэндээ Монгол улс бол одоо хүртэл нэгцнийг төсөвтэй байсан бол одоо хүртэл нэгцнийг төсөвтэй байсан бол цааштай болов саяын тэр суур шинэ ойлголт төсвийн суур тэнцэл гэдэг зүйлийн үрээ төсвийн суур зарлага гэдгийнхаа үрээнд бол Монгол улс хоёр төсөвтэй биш болох нь гадаад
бонд, гадаад зээл тусламж, түүний хүүгийн залтууд бол төсвийн гадна бол гарах нэ. Магадгүй цаасан дээрээ өрцөө хэлгүй те. Дарамтгүй. Ямар нэг хүүгийн зардал байхгүй юм шиг бол сайн харж иж магадгүй шүү дээ. А гэхдээ яг одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар бол бид нар энэ бүгдгийн багтааж нэг зурган дээр харж ирсэн хянжсэн энэ зүйл бол байхгүй болгоод байна. Нэг талдаа бол бодит амьдрал дээр бид нар ийм хоёр төсөлтэй босдоор ийм шинэ нэг томьёог төсөөлөх хэрэгтэй үед тухай хууль хийснээр бол цаашдаа энэ өнгөлөн давталт хийж өөрөө өөрсдийнхөө хуурсан эргээд гадаад үр зүйлийг хязгаарлалтгүй нэмэх хяналт тавих боломжгүй бол болгож байгаа бол бас бид тухайн хуцтай бол хандах ёстой байна. Энэ сөрөг үр дагаврын бол улсын төсөв бол явандаа бол дийлэх болно. Улсын эдийн засаг бол дийлэх болчиход байна. Би хилээд байгаа төсөв санхүүгийн аюулгүй байдлын асуудал гэдэг бол амин чухал асуудал бол болчиход байгаа маа. Тэгэхээр бид нар бидний өмнөх одоо өнгөрсөн 20 жилийн хугацаанд гэсэн даван туулсан сорь бэрхшээлүүдийг таа бүхэн бүгдөөрөө мэдчихэж байгаа. Магадгүй 12-оос 16 бид нар маш олон бондуудыг төсөөсөө гадна гаргацсан. Ойсоохон харагдсан. Төсөвдөр ямар нэг үрийн дарамт байхгүй юм шиг, зээл байхгүй юм шиг байсан. Гэтэл энэ хор ушгийг нь бид нар даван туулгаж 2016-онд, 17-онд, 18-онд 3 жил дарааж улсын төсөв бүсэж чангаж, эдийн засаг бүсэж чангаж ард түмэнтэйгээ хамт энийг бол даван туулсан байгаад байгаа шүү. Тэ? Тэгэхээр бид нар цаашдаа одоо гэдэг эдийн засгийн нөхцөл байдлыг хөндрүүл яах вэ? Зах зээл хөндрүүл яах вэ? Нүүрсний үн онуул яах вэ? 2016-17 онд яасан гэхээр тухайн тэр одоо гэдэг гой нэртэй бондуудын хугацаанд дуусан. Засгийн газрын өрийн хэмжээ нэмэгдсэн. Ингээд 17 оноос бид нар бондын өрийг бараг төлж чадахгүй хэмжээнд болоод очсон. Төсвийн алдагдал нэмэгдсэн. Залгуулаад гадаад валютын нөөц шавхагдах хэмжээ рүү орсон. Эцэст нь бид нар олон улсын валютын санд хандаж, олон улсын банк салбарын байгууллагад очиж баг их хөсөлтөд санхүүчлүүдийг гоож өргөлдсөн санхүүчлийн хөтөлбөрүүдийг хөтөлбөрүүдэд орж ийж энэ эдийн засгийн өндөр бэрхшээлүүдийг бол даван туулсан байгаа даа шүү. Тэгэхээр үндсэндээ магадгүй одоо юу гэдгийг төсөөлөх хэрэгтэй байлээ тухай хувьд оруулж байгаа энэ өөрчлөлтөөр бол магадгүй төсвийн хязгааргүй зардлыг нэмж байгаа. Гадаа зээл тусламжийг нэмж байгаа асуудлыг магадгүй ялагч нь болоод цөөхөн итгэх юм болж ийж байна. А эцсийн дүндээ хохирогч нь Монгол улс, Монголын ард түмэн энэ гурван саяулаа энийг бол хэдэн жил магадгүй үргэлжлэх энэ эрсдлийг даван туулах хүндрэл бишэд бол орж болоод магадгүй болоод очиод байна. Хамгийн том хохирогч нь бол эдийн засаг бол болох гэдэг нэгдэл зүйл бол онцолж хийж байгаа. За хоёр дахь нь төсвийн тухай хувьд бас нэг хуулийн өөрчлөлт оруулж байна. Бид нар өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд бас одоо юу гэдэг төсвийн шинжилгээний хүрээнд томоохон суурь зарчмуудыг оруулсан. Олны ард түмэн одоо юу гэдэг төсвөдөө танилцдаг байх эрхийг авах гэсэн бодлого тавьсан. Өнөөдөр сэтгүүлчид тэр улсын их хурлч тэр ард түмэнч тэр төсвөдөө танилцах эрх нь үндсэндээ байхгүй байна. Бидний шинжилгээ хийхээ өмнө бол 10 сарын 1 жил болго өргөн баригддаг байсан. Засгийн газар ёстой юм шиг ёстой юм шиг дандаа 10 сарынхаа 1 төгдөг. Тэгээд 4-5 хоног үдсэн болоод төсөв хилцүүлгийг эхлээд эргээд энэ улсын их хурлын онцгой их болсон төсөв батлах процесстөө бид дандаа хариуцлага хандаж ирсэн. Мэдээлэлээр хаан хавчих, шахах, боох энэ үзэгдлүүдийг бол дандаа хийж ирсэн. Хууль хүрээнд. Цаг хугацаагаар шахах. Тэгвэл бид нар төсвийн шинжилгээний хүрээнд үндсэндээ бол ард түмэнд энэ 10 сарын 1-нд өргөн баригдаг төсвийг 9 сарын 1-нд өргөн баригдаг болгосон юм аа. Ард түмэн улсын их хурлын энэ төсөв санхүүгийнх нь эрдэмтэн судлаачдын бүтэн саргаар хугацаанд энэ төсвийг нь үздэг хардаг баяа. Ил тод нээлттэй байлгадаг баяа. Ард түмний засаглал эрхийг нь өгье. Хуудуудаа хулгайтай зүйл байвал тэрийг засдаг баяа. Төсвийг олон нийтийн хяналтанд оруулдаг баяа гэсэн өөрчлөлт шинжилтийг хийсэн. Засгийн газар өргөн барьсан зүйлээрээ буцаагаад 10 сарын 1-нд энэ төсвийг өргөн барьдаг болгож байна. Энэ өөрчлөлтийг бол цаашдаа бол бид өхний нөгөө нэг төсвийг хянах энэ хяналтанд оруулах тухайн тэр одоо юу гэх юм ирэмбэр бус хандсан асуудлууд дээр бол засаж гаргаж ирэж залруулах боломж олцсоо байхгүй. Та бүхэн одоо би зүгээр жишээ болгоод хэлэхэд бол ард түмэн битгий бол энэ улсын хурл бол төсөвтэй, улсын хурлын гишүүд бол төсөвтэй таньцаг их нь бол хангахдаггүй байгаа. Хуучин та бүхэн санаж байгаа хамгийн том жишээ бол улсын төсвийн хүрээнд богц сонхуу гэдэг болохны 30-40 тэрбум төгрөгөөр татвар төлчдийн мөнгөөр барьдаг асуудлууд үүссэн. Энийг бид нар сэтгүүлчид гаргаж ирж тавьчихсан тийм. Гишүүд энийг мэдээгүй байгаа гэсэн. Тэр олон сая одоо юу гэдэг төсвийн зардал дотроос тэр гишүүж гаргаж ирж үзэн гэдэг бол боломжгүй асуулч. А энийг бид нар хангалттай хугацаанд бүтэн сар гараа хугацаанд үзчихэж харж иж бөөс урсгийн түүх хуудуудаа хулгайтай зүйлүүд засаж задруулах боломж олцох бүрдэнэ. Элдв одоо юу гэдэг богд сонхов шиг, гүшөө дурсгал шиг, иргэшгийн ирэмбэр бус хандаг зүйлүүдээр бол бид нар хатуу зогцдог байх шээ. Эргээд нийгмийн хөгжлийн хөрөнгө оруулалт, ард түмний иргэшгийн үрээд хамгийн түрүүнд тулгамж асуудлыг шийддэг байх энэ ихцүү орчныг бид нар төсвийн цагдлын үрээд ард түмэнд мэдэх хэрэгийг нь болгосон. Одоо яагаад мэдэх хэрэгийг нь бодлоод энэ төсвийн цагдлыг нь өөрчлөлтөд 10 сарын 1-нд байсныг бид 9 сарын 1-нд болгосон. Энийг яагаад буцаагаад 10 сарын 1-нд болох гэж байгаа юм бэ? Бидний мэдэх хэрэгийг яагаад хаах гэж байгаа юм бэ?
Тэр энэ бол нэг талдаа их мэдлийн төвлөрлийг сангийн ам өөрөө өрсөндөр үүсгэж байгаа. Байнгын одоо юу гэдгийг те мэдээлэлээр хааж хавчих боох энэ бодит шие бол бас энэ дэр байгаа гэх бол бас тааханд бол хэлэх гэдэг. Бид нар төсөө шинчилсэн энэ цагдлыг хүрээд өнөөдөр ард түмний засаглалыг болохын тулд 9 сарын 1-ний дөрөнгө болж байгаа. 9 сарын 1-ний давлаа бид нар ард түмэнд нээлттэй тавина. Төсвийн тогтолтой байдлын зөвлөлд өгөөд төсвийн тогтолтой байдлын зөвлөл ард түмний өмнөөс 20 хоног энийг үзээд та бүхэнд олон нийтэд нээлттэй мэдээлэл үүрэг хариуцлага болгож тавьсан юм аа. Улсын их хурлын дүгнэлт зөвлөлдөө хөрвүүлэх хэрэгтэй гэсэн юм аа. 10 сарын 1-нд чуулган ороход бид нар бүх мэрэгжлийн талын зөвлөмж дүгнэлтүүдийг нь авсан. Олон нийтэдээ үзээд харцсан. Ингээд бол их хэшиг ирмээр төсөвдөө ангилж ялгаж зааглах боломж олцоо бүрдэх асуудал байна. Аудит 9 сарын 1-нд давлаа 9 сарын 25-нд энэ дээр бас мэрэгжлийн дүнтийг гаргах гэж байна. Өмнө нь яадаг вэ гэхээр 10 сарын 1-нд өргөн барьсан төсвийг 2-3 хоног нойр хоолгүй зүтгэж улаан нүдсэн өмсүүд нэг дүгэл битсэн болоод үлддэг юм. Аудит их. Иннээс бид нар гарыг гэдэг. Ийм хамгийн улсын хурлын онцгой их болсон ард түмний татвар төлчдийн мөнгийг бид нар нухацтай хариуцлагатайгаар шийдвэр гаргадаг байх ихээ ав гэсэн зүйлийг бол бид нар хийсэн байна. Одоо энийг бол буцааж байгаа зүйлүүд бол гарч ирж байна. Энэ дээр бол та бүхэн маань бол өөрсдийнхөө мэдэх эрхийг бол бас авч үлдэх ёстой. Энэ дээр дуу хоолой бол болох ёстой гэдэг бол бас хэлэх байна. Тэгэхээр үндсэндээ одоо энэ 2023 оны 7 сард улсын хурлаар бид нар батлуулсан төсвийн суур шинжилгээ өнөөдөр ард түмний засаглах хэрэг ил тод нээлттэй байдлыг төсвийн одоо юу гэдэг доктортой байдлыг төсвийн үрээнд бид нар хариуцлага алдсан этгээдүүдээр хариуцлага тооцох энэ сахилгаалтаа санкцуудыг хүртэл одоо өөрчлөх юм зүй заат бол гарч ирж байна. Энэ бол нийтдээ болоод Монгол улсын нийт татвар төлөгчд 2 сарын гарын энэ иргэд аж ахуйн гэж байгууллагуудын өмч хөрөнгийг бол нэг талтаа өрн таран хийх ил тод бус нээлттэй байдлыг бий болгох ийм сүргүүр дагалтаа. А эцсийн дүндээ би түрүү ярьж байгаа. Иргэд төсөв тэлнэ. Энэ хуулийн өөрчлөлтүүдийн хүрээнд эцсийн дүндээ юу болж ийнөхөр үндсэндээ хийх төсвийн хит хэлэлт дүүсэх гэдэг аа. Төсвийн хит хэлэлт дүүсэх гэдэг. Төсвийн хит хэлэлт дүүсэх гэдэг. Нэг талдаа үрийн дарамт үүсэн залхуулаад тий? Эргээд үрийн дарамт төлбөрийн тэлэлт үүсгэхээр эргээд төлбөрийн тэнцэл дээр өндөрлөлт үүсчих. Залгуулаад төргийн ханшийн судлалт үүсэн. Ингээд магадгүй инфляц нэмэгдэх эслүүд бол үүсэх гэдэг юм аа. Өнөөдөр Монгол улсын төсөв дээр жил болгон тавигддаг үрийн төлбөр буюу зээлийн хүүгийн төлбөр бол 400 сая доллар буюу 1.5 их 80 төгрөг байдаг. Энд одоо юу гэдэг ирэх 3 жилийн хугацаанд Монгол улсын үр зээл даруй 2 дахин нэмэгдэх 30 их 80 байгаад 60 их 80 болох ийм сүргүүр дагавар бол болж байна. Магадгүй зээлийн хүүгийн төлбөр 2-3 дахин нэмэгдэхч ийм одоо юу гэдэг эрсдэлтэй нөхцөл байдлууд бол үүсэж байна гэдэг нь тав бус хаах. Өнөөдөр 2023 оны жилийн эцсийн байдлаар 30.7%-ийг засгийн газрын үр байгаа байгаа. 2026 оны төсөв гэдэг аваад үзвэл доотлол нь 62.8 буюу одоогийн засгийн газрын үр зээл 2 дахин нэмэгдэх үүнээс бол болоод зээлийн хүүгийн дарамт буюу зээлийн хүүгийн зардал улсын төсөв дээр асар том ачааллыг үүсгэх энэ бодисчлийг бол үүсгэж байна. Тэгэхээр энэ дээр бол та бүхэн маань бол бас нухацтай андараа. Тэгээд ямар ч байна эцэст нь би хэлэхэд олон гоё зорилго зорилтуудыг бол төвшүүлж болно. Үйл ажиллагааны хөтөлбөрүүдийг төвшүүлж болно. Айцын дэндээ тэр зорилготой хөрхийн тулд бол төсөв санхүүгийн үндсэн суур зарчмыг өөрчилж болохгүй. Үндсэн хууль шиг мөрдөх ёстой. Төсвийн доктортой хуулиа бол өөрчилж болохгүй. Арга хэлбэр тогтцоогоо нурааж болохгүй гэдэг асуудыг шийдэх гээд байна. А улсын хурл энэ гадаад үр зээл бондын сөрөг үр дагаврыг бол дутуу өнөж алдаатай шийдвэр гаргаж болохгүй гэдэг одоо байсварыг бол би таахад бас хатуу хэлж байна. За. За тэгье. За тэгэхээр би ингэе. Одоо тэгэхээр энэ төсвийн дагсан энэ хуулийн өөрчлөлтүүдийн хүрээнд үндсэндээ бол гадаад зээл тусламжууд хялтгүүр нэмэгдэхээр ард иргэд дээр юу болох вэ гэхээр үндсэндээ төсөв тэлчээ гэсэн үг болж байна. Төсөв тэлэхээр яах вэ гэхээр нэг талдаа ханшийн өсөлт бол бий болно. Төлбөрийн тэнцлийн алдагдлаас болоод хүндрэлээс болоод өөрөө төгрөгийн ханшийн хямрал болоод үүсэх эсвэл бол байна. Ард түмэндэр бол авдаг салин хөсөлт нь бол одоо юу гэдэг үнцэргүй бол эсвэл үүснэ. Инфляц үүсэх эсвэл үүснэ. Эргээгээд одоо юу гэдгийг энэ төсөв санхүүгийн сахилгаат хариуцлага гүйцүүлээс болоод Монгол улсын зээлх зэрэгт бол буурна. Аж ахуйн гэж байгууллагуудын банкудаас авдаг зээлийн хүү бол өндөр болох эсвэл үүснэ. Эргээд энэ зээлийн хүүгийн зардууд аж ахуйн гэж байгууллагуудаар бизнесүүд дээр нь иргэд дээр бол асар өндөр бэрхшээлүүд үүсэх энэ бодит эсвэл бол үүсэж байна. Гурван асуудал юм шиг. За тийм. За одоо засгийн газраас одоо жишээл төсвийн нэгдсэн суурь зарлах гэдэг юм цаас бол гадаад зээлээс нөгөөж зарлагыг тооцохгүй байна. Ийм өөрчлөлтийг хууль дээр оруулж ирж байгаа. Зорилгын юм нь юу та юу гэж харж байна? А хоёрдугаар яг энэ хууль өөрчлөлт дээр та одоо чуулган дээр гомьсон гарах юм уу? Төсвийн хуулиудад татаж авах гомьсон. За. Гарах нь. А хоёрдугаар
сангийн сай чуулган дээр хийсэн дээд онгийн юм. Тэрмүүлэн өөрөө энэ хуулийг өөрчлөхдөө үрийн таацуу болгосон. Би тэрийг үдээг байсан. Тэр сарын бас өөрөө тийм үрийн таацуу болгосон гэдэг хуулийн өөрчлөлт хийсэн гэдэг. Нэгдүгээр нэгдүгээр нь бол за нэгдүгээр нь бол за тэгэхээр яг үндсэндээ одоо энэ яагаад ер нь төсвийн тогтоолтой байдлын тухай хуулиудаар өөрчлөлт оруулаад байгаа юм бэ? Төсвийн тухай хуулиудаар өөрчлөлт оруулаад байгаа юм тэгэхээр ерөөсөөл энэ гадаа зээл тусламжаа нэгдсэн төс улсаа гаргах Монгол улсыг хоёр төсөвтэй болгоход энэ зорилготой. Өнөөдөр Монгол улс нэгдсэн нэг төс нэгдсэн нэг төсөвтэй төсөв дотор бүх гадаа зээл тусламж үнэ цаас бондууд зээлийн хүүгийн төлбөрүүдийг бид нар төсөвтөрөө тавьж харж чадчихамаа. Эсвэлүүдэд бид нар хянаж чадчихамаа. А өнөөдөр хязгааргүйгээр зарлаа нэмэх, хязгааргүйгээр гадаа зээл тусламжийг авах, бондуудыг гаргах эрхийг авах гэдэг юм аа. Үүнийг ямар нэг хяналтгүйгээр гарах гэдэг асуудал байна. Тэгэхээр үндсэндээ бол одоо зүгээр хэлэх юм бол Монгол улс хоёр төсөвтэй болно гэсэн. Ганцхан нэг төсвийг бид нар ард түмэн иргэд улсыг бол хардаг болно гэсэн. Тэр төсөвдөр Монгол улсын төсөв гоё сайхан харагдаж магадгүй. Өнгөрсөн талт хэлбэрээр ямар нэг үр зээ одоо юу гэдгийг хүүгийн дарамтгүй биш харагдаж магадгүй. Гадаа зээл тусламж байхгүй биш харагдаж магадгүй. А гэтэл бодит байдал дээр бид бүхэн зээлийн хүүгийн дарамтанд орох эргээгээд эдийн засгаар хор уншигтай хүндрэл бэхшээл учруулах энэ асуудлуудыг бол бас гаргаж ирж тавиад байна. Хоёр дахь асуудал нь болохоор хоёр дахь асуудал нь өчтөө би төсвийн байнгын орон дээр. За өчтөө төсвийн байнгын орон энэ чухал асуудлаар одоо бүр шинэ 12 нэг цагийн үед тулч байгаа. Эн чинь нөгөө төсвийн бидний мэдлэгийг чинь хааж байна. Цаг хугацаагаар шахаж тавьчих. Яахтай гормоор гэж оруулж байна. Дотор нь одоо юу гэдэг энэ төсөв дотор ер нь зардал дотор ямар ямар өөрчлөлтүүд орсныг мэдэх гишүүдийн 126 дотор байхгүй. Бид нар 126 улсын их хурлын гишүүдтэй парламентыг байгуулахдаа томцсон одоо юу гэдэг их хурлыг байгуулахдаа бид нар илүү хяналттай, илүү ачсан байлгаа, илүү одоо юу гэдэг нээлттэй болохыг асуулыг тавьсан. Гэтэл суур зарчмуудын дахиад өөрчлөж гаргаж ирж тавьж байна. Өнөөдөр 126 дотор магадгүй энэ төсвийн зарлагын өөрчлөлт болгоныг яаж яаж өөрчлөсөн мэдэхгүй байхгүй. А өчтөр төсвийн байнгын орны тэр 12 дахь хурдсан хурал дээр би саяны төсвийн тогтолтой байдлын хуулийг хувь санаашилтанд буцаах. Төсвийн хуулийг хувь санаашилтанд буцаах. Тендерийн хуулиудыг хувь санаашилтанд буцаах зарчмын зүгтээ гормын сандуудыг гаргасан байгаа. Өнөөдөр өдөөс хойш улсын хурлын чуулганаар хэлсэн. Өнөөдөр улсын хурал энэ дэр хариуцлагатай би шийдвэр гаргахыг шаарч байгаа. Энэ нэг талдаа улс орныхаа эдийн засгаар тоглох энэ хуудуудаа энэ хуулийн төслүүдийг хуулийн хулгайг бол улсын хурл би буцаах байхаа гэж бол би бас найдаж гэж хүлээж харж байгаа. За гуравдугаар нь өнгөрсөн 5 дахь өдөр буюу улсын хурлын чуулганаар бас сангийн сайд авахлан бодлого тийм мэдрэгдэл хийсэн байсаа. Тийм мэдрэгдэл хийсэн байсан. Би өөрөө бас Арангай аймагт одоо оронгийн томилттой төрийн тахилттай гэж явсан байсан эрдэмтэн захирчмаар. За тулуухан хэлье. Ямар нэг төсвийн тухай хуулийн дээр бид нар тэр тусгаан шаардлагуудыг алга болгосон. Тийм одоо хяналтгүй болгосон. Дээд хязгаарыг нь авсан зүйл огт байхгүй. Өнөөдөр хамгийн том хэлт бол олон нийт байгаад байгаа. Ард түмнийг ингэж төөргөж болох бодол ташаа мэдээлүүдээр. Улсын түүний төлөөлөл болсон улсын хурл буюу түүний гишүүдийг бас ингэж ташаа мэдээлэлээр бол төөргөж болохгүй. Тэр дундаа засгийн газрынхаа мэдээ гишүүнийг ийм одоо ташаа мэдээлэлээр бол төөргөж болохгүй. Бид нар мдээгүй байхад энэ сая сонгуулаа хийх гэж ярьж байгаа. Ийм зүйл байхгүй. 2023 оны 7 сард бид нар энэ суур өөрчлөлт шинжилтүүдийг хийсэн, засгийн газар дээр сандуудыг навсан, сангийн амын дээр санал авах гэсэн ийм зүйлүүд байгаа. Харин ч бид нар өнгөрсөн 2 жилийн хугацаанд огт мөрдөгдөггүй байсан энэ үр зээлийн хязгаар, төсвийнх нь алдагдлын хязгааруудыг нь энд түүнтэй холбоотой заалтуудыг нь төсвийн шинжилгээний үрээд бол чангаруулсан байгаа шүү. Чангаруулсан байгаа. А өнөөдөр харин энэ сайжруулсан заалтуудыг сулруулж болохгүй. А засгийн сангийн ам бол энэ улсын эсгэлтэд оруулах бидний чангуулсан залтуудыг сулруулах нь одоо юу гэдгийг залтуудыг төсвийн шинжилгээг өгөөсгөн зохицуултуудыг бол өнөөгийн хуулиар бас оруулж ирж байна. Энд бол би хууныхаа худнаас бас харамсаж байна. Энэ шинжилгээг бас манлайд 35 гишүүнийхээ хамтаар за бараг жил гаруй хугацаанд суур судалгааг нээж 200 гаруй эрдэмтэд судлаачдаас авсан энэ ажлуудыг бол үндсэндээ үсгэж байгаа асуудал гэж байна. Ер нь бол одоо 24 оны 6 сард энэ төсвийн хөтөлбөр нэгдүүл батлагдсан байна гэж хэлж байгаа шүү. Тэгэхээр яг 3 сарын өмнө тантаа мөн зэрэгцээд энэ пламд суулжсэн хүмүүсийн одоо хэдэн сууж байгаа. Яг энэ өөрчлөлтүүдийнхээ эсрэг зүйлийг яриад дэмжиж явж байгаа энэ хүмүүстэй төрийн ой санамж гэдэг юм уу? Энэ зүйл ер нь байна уу? Одоо миний санд байгаа чатлаа сайд ерөнхий сайд хоёр гарч ирээд Монгол улс бол өрийн тухайтай баг энэ эрсдлээс бид нэг дүнгийн сайн гарлаа гэж бахархалтай гарч ирсэн шүү дээ. Одоо эргээд энэ үзэлийг хилж байгаа асуудал дээр та хөгшин хөрд юм уу гэж харж байгаа юм. За тэгэхээр бид нар ерөөсөө үндсэндээ 35 гишүүний хамтаар нь 2023 оны 7 сард энэ төсвийн суур шинжилгээ хийсэн юм аа.
одоо үндсэндээ бол энэ суурь зарчмуудыг сангийн яам болоо бидний чангаруулсан огт хэрэгждэггүй байсан бэлэг тэмдэг төдий болсон тогтвортой байдлын хуулийг бид нар бүр чангалсан хуулийн зохицуултуудыг хийж өгсөн. 25 оны 1 сарын 1-ээс өшөө бүр байнгын гар хүч дүсүү оруулах болгонд тодтгол оруулах болгонд жилдээ 2-оос 3 удаа энэ дүсвийнхээ хүрээний мэдээлэл тогтвортой байдлын хуулийг энэ өрийнхөө хязгаарыг зээлийнхээ хэмжээ хязгааруудыг өөрчлөлтөг байсан шигхийг бид нар хаахын тулд бүр арга ятсан зохицуултыг 25 оны 1 сарын 1-ээс энэ дүсвийн тогтвортой байдлын тухай хуульд гар үрхийг нь цоожиж хааж өгсөн байна. Гэтэл уг нь сайн зүйл зориулж сайн болгоод ингээд цоожлоод авъя гэсэн чинь одоо бүр эсвэлгээр муугаар өөрчлөлт одоо харин муу зориулсан өөрчлөлт бол таартай. Тэгэхээр бид нар яаг чинь бол муу өөрчлөлтийг бол дэмжиж болохгүй. А 25 оны 1 сарын 1-ээс төсвийн тогтвортой байдлын тухай хууль цаашид уг нь хатуу мөрдөлтөд зохицуултыг би арга гэсэн зохицуултыг одоо бид нар бол хамтарч хийж байна. За одоо энэ зүйл юм болоод намын аваач зүгээр ч юм уу одоо тэгэхээр үндсэндээ бол энэ үрийн дан тагтх зүйл яг үндсэндээ бол одоо төсвийн ерөөсөө одоо хийтэлэг зүсч хоёр дахин нэмэгдэж байна. Гадаа зээл тусламж бол засгийн өрөөд бол 3 жилийн дотор хоёр дахин нэмэгдэж байна. 30 их найд байсан засгийн газрын өрөөсөө 62 болох чинь 62 их найд болох чинь. Энэ бол төсвийн хийтэлтийг үсгэж байна. Эргээгээд энэ чинь Монгол Улсын төлбөрийн тэнцэл дээр сөргөрлөлтөн. Эргээд залгуулгаад энэ чинь бол ханшийн сулралтыг үсгэн. Эргээд Монгол Улс бол магадгүй дефолтд эрсдэл рүү орох төсөл байдалд бол хүрнэ. Бид нар зөвхөн одоо юу гэдгийг тэм эрсдэлтэй нөхцөл байдлыг таван тулахын тулд буруунч зарцуулж ирсэн бол магадгүй тэм эрсдэл нөхцөл байдалд орох хэдэн жил үргэлжлэх болох мэдэхгүй болчих. За саяын одоо юу гэдэг энэ бол би нэг талаа нэг одоо юу гэдэг засгийн газрын бүрийн эрхийн хугацааны асуудал биш. Нэг намын ч асуудал биш. Энэ бол зарчмын сур асуудал байна. Би өөрөө төсвийн байнгын дарга байсан хүнийхээ хувьд ч өнөөдөр бол төсвийн одоо аюулгүй байдал хадаад дутгын байнгын даргаийн хувьд ч төсөв санхүүгийн аюулгүй байдлын холбоотой асуудлууд дээр бол мэрэгжлийнхаа хүний хувьд хатуу байсан гэж хэлчих. Би ганцхан юм байх үү гэлтгийд байгаа асуудал бишээ. Олон нийтийн хямд болсон мэрэгжлийн судлаачдын болсон дээр төсвийн тогтвортой байдлын зүйл яг энэ дээр ийм мэрэгжлийн дүгнэлтийг гаргасан байна. Эрдэмтэн судлаачд ийм одоо юу гэдэг санс хүмжиг хэлчихэ. Замун дээрээс өнөөдөр улсын хурлын хамгийн газарч гисэн ийм хууль зүйн зөвшөлттэй хуулиудыг оруулж ирсэн байна гэсэн дүгнэлтийг бол бас гаргасан байна. Төсвийн байнгын орон дээр наар ч өгөн уусан шүү дээ. Дарын даваасуурын дахин дахин санал одоо За би бол одоо ямар ч вэ зүгээр зарчмынхан байл суурь. Тэр дараагийн тэр бол дараагийн асуудал баг, тийм. Энэ парламентын төсөв шинжилгээр төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн хэлтэс үүсгэж байгаа. Энэ одоо шинээр гишүүд хэрэг хяналттай байна гэж бодчихлаа. Одоо ер нь бол өмнөх төсвийн тогтвортой ямар ч хаалга үгүй. Төсвийн тогтвортой байдлын зөвлөлийг бид шинжилгээний үрээнд анхудаг оронтооны байгууллага болсон. Одоо оронтооны гишүүнийг улсын хурлаас бид төмөлдөг болсон. Эдрийг ямар нэг байдлаар Улс төрийн дарамтанд оруулах нөлөөлөх шахахыг нь бол хоригдж өссөн. Бүтэн эрх дүрмшлийнхаа хугацаанд ямар нэг улс төрийн нөлөөллөгүйгээр ажиллах хараат бусаар ажиллах хэцүү очлон гэдэг үрдүүлж гисэн. Энэ хүрээнд ажиллах өнөөдөр бол яг төсөв тогтвортой байдлын зөвлөл энэ төсөв санхүүгийн эрсдэлт оруулах буруу хуудалтай энэ өөрчлөлтийг хийж байна гэдэг байнсууд үгэлтэд гаргаж ирсэн. Иннийх эсрэг ч гэсэн өнөөдөр бол магадгүй сангийн амын төсөв тогтвортой байдлын зөвлөл адлууж иж магадгүй. Улс төрийн зөвлөл болсон биш. Энэ бол бид нар томилгоог нь хараат бусаар хийж өнөөдөр ард түмний төлөө хараат бусаар ажиллах эрхийг нээж өгч үүнийхээ өрөөнд би бас ажиллаж байгаа гэж бод харж байгаа. Төсвийн тогтвортой байдлын зөвлөлийг бид нар олон түмний өмнөөс та бүхэнд бүх зүйлийг гаргаж ирж нээлттэй мэдээлдэг байгуулах болгож болоод хуульч бас гаргаж ирсэн байна. Нүүд чих нь болгож бас гаргаж ирж тавьсан байна. Одоо наад судлаачдын чинь ойлгохгүй шинэ гишүүд байгаа шүү дээ. Гишүүдтэй та одоо хандаж юу гэж уриалмаар юм даа. Тэгэхээр яг одоо шинэ парламент өнгөж бүрдээд эхэлж байна. Би бол зөвхөн зүгээр энэ дагы төсвийн тодтоглоор Нэг талдаа яамдуудын өөрчлөлтөд нэртэй холбоотой тэтгэрийн төсөв санхүүтэй холбоотой өөрчлөлтүүд орж байгаа гэж бодсон. А гэтэл үндсэндээ суурь том өөрчлөлтүүд гэж нь төсвийн тодтоглыг дагалдууж суурь том одоо юу гэдэг үндсэн уншиг хуулиудаа өөрчлөх, суурь том зарчмуудаа өөрчлөх гэж Монгол улсын одоо төсөв санхүүгийн аюулгүй байдлыг зөргөөр нөлөөлөх нь асуултуудыг хүртэл хуулийн хүрээнд хуулийн хулгайгаар бол гаргаж ирж байна. Гаргаж ирж байна. Тэгэхээр бол энийг бол бид нар бол бас яавч зөвшөөрч болохгүй энэ асуултууд бол байгаа. Тэр нэг талаа гişүүд одоо юу гэдгийг шинэ байж магадгүй тийм дөнгөж одоо юу гэдгийг орцонтой бараг танилцаад өрөөсөө мэдчих энэ явц дээр нь одоо юу гэдгийг ийм том хуулиудыг оруулж байгаа нь нэг талаа харамсалтай. Энийг бид нар энэ ээлжид чуулганы хуралдаанаар төсвийнхөө эх оныхоо төсвийнхөө үеэр оруулж ирж нээлттэйгээр хилцүүлж бид нар бол болох байсан. Өнөөдөр бараг энэ хуулийг үнссэн хүн бол бас энэ байхгүй байна. Хуулийн зүйл заатуудыг нарийн одоо төсөв санхүүтэй холбоотой асуудлууд бол нарийн шиг зүйлүүд байдаг. Энийг мэдгэх одоо ихийг нь бол бас бүрэн дүр хангалтдаггүй байна. За. Шинэ төлөвлөгөөс бүгд яг оролцох гэдэг нь анхаасаа
эрсдэл дагуулсан зүйл зүйл яшин үргэлж байж байгаа юм. Тэгэхээр энэ үүрэг яг нь нэгт та эдийн засг бол энэ бодлоор бол одоо сайжрахгүй гэдэг нь бол нэгтлээс талаас бол тооцоолж тавьж байна тийм. Эргээгээд одоо юу гэдэг нь хитэх хэмжээний гадаад үйлсээр хитэх хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж хитэх улсынхаа төлбөрийн тэнцэлтээ сүргээр нөлөөлөх эргээгээд хан шулууд инфляци сүргээр нөлөөлөх ийм хор ушигтай зүйлүүд бол оруулж байна. Тэгэхээр энэ бол эргээгээд Монгол улсын эдийн засгийг тэнц томруулах биш эсвэргээрээ харин хонох магадгүй эсэлт оруулах ийм томох хэмжээний өөрчлөлт болж байна. Үүний хамгийн том хөтөлбөр нь хэн болох вэ гэхээр бол улсаараа болно. Монгол улсын эдийн засаг болно. Энэ хор хөрдгийг нь бол бид нар улсаараа буюу 3 саяулаа даван туулах эрсдэлд орж магадгүй юм ус байд бол үүсч ина л гэдгийг бол ясд болж байна.